За, сайн байцгаана уу. За, би маргааш Монгол руу явах гэж байгаа. Тэгээд хамгийн сүүлийн шопинг хийхээр гарч ирсэн байна. Энэ ямар хөрх юм. Тэр юу, ганц хоёр юм. Яаж чүхгээ. Энд нэг юм Шотландын бэлэг дурсгалын дэлгүүр байна. Байна. Table for one, please. За, энэ меню нь. За, би энэ bún chả гэдэг энэ хоолнд амар дуртай. Энэ хоолыг авсан байгаа. Би pork тай, тий, яг тийм айгуу гоё. Энэ газар надад яг юм нэг Вьетнам хоол яг л юм амттай хаа гэж бодох юм шиг санагдал. Тэгэхээр энд амар дуртай. Хэрвээ та хэд мэдэх бол би бүр 2 жил Вьетнам хоолны газарт ажилласан. Хоёр өөр Вьетнам хоолны газар. Тэгээд тэрнээс хойш би ингээд Вьетнам хоолнд, Вьетнам юмнуудад ер нь үнэхээр амар дуртай. Вьетнам хоол бол ер нь амар юм гоё, ийм янз бүрийн юм ингэж хоорондоо ингэж нийцсэн тийм миний ургамал, янз бүрийн ургамлыг ингэж амар удаан чанаж боловсруулж ингэж авсан амар тийм гоё хоол хийдэг юм шиг санагддаг. За, хоол иржээ, хүмүүсээ. За, bún chả гэдэг нэртэй хоол. Энэ ингээд pork загасны соусын дотор тийм ингээд гомь тоо нөлөөлөд иддэг. Энд ийм самартай, ногоотой. Тэг ингээд vermicelli, ингээд noodle буюу юм rice noodle ахгүй юу? Тэг ингээд энэ шүлэндөө, загасны соусандаа шүлэндөө ингээд үрээд иддэг. So nice. Good. 10 сар. Та бүр энэ ирж ид заа юу? Энэ яг зам гараад, манай гэрийн хажуудлын зам гараад байгаа. So good. Тэг ингээд fish sauce нь болохоор тийм чихэрлэг мөртлөө амар тийм гоё, жоохон хүчлэг. Гадаа борооч. За, 2 жил амар гоё ялаа. Амар сайхан, зөндөө их зүйл сурч авлаа. Отоохон би ямар багтлаа найзуудаа. Отоохон битгий амирхан бичээд байл та. Отоохон би багчнаа. Манайх одоо хэлэх чинь. Би яг хэлэх чинь. Отоохон найзуудаа, би юм баглах гээд байна. За, одоо хийж эхнээсээ эхлэе яах вэ? За, гэрийнхэндээ юу авснаа жоохон зах тухсан, жоохон жоохон үзүүлье. За, энэ пүүз аавда авсан юм. Арзмаараас сайн мэдгүй. Гэхдээ яг таарах хаа гэж бодож байна. 42, 43-ыг авсан. Арзмаа Puma-аас авсан. Аа, нээжд нэг юм гутал авсан. Энд нэг юм гутлын дэлгүүр хямдрал зарласан байсан байхгүй юу? Гэхдээ яг голууд сайн өмсгөө гэж магадгүй, яг бас таарах байх гэж бодож байна. Сайн мэдгүй найз нь. Жаки авсан. Ээж тэгээд үнэтэй виски авахар түрүү жил нэг тийм Glenmorangie моронж амар давстай виски дээр авчирч өгсөн чинь нэг тоохгүй авсан. Магнезиум. Англи витаминууд ч амар алдартай. Тэгээд ийм янз бүрийн витамин авсан. Нэг мөлтний авсан байна. Ээж нэг юм коллажен авсан. Marine collagen. D витамин 1. Хоёр дахь D витамин, дөрөв нэгтэй D витамин К-тай. К-тай юм витамин ч амар, D витамин амар уухтай гэж байгаа юм. За, ийм ийм витаминууд авсан байна. Зүйлээ ингээд цацдаг юм авсан гэдэг. Энийг Superdrug-аас авсан. Тэгээд өөр өөр үнэртэй. Тэгээд үнэрлэж үзэж хагаад цаад хийх чи өөртөө авна. 4 3 4. 10 жилдээ би болохоор 5 найзтай. Тэгээд тэрнээс гадна 2 найз. Анхны одоо бид хэдийн үеэлүүд дундаас хамгийн анхны эгч маань нэг хүүхэдтэй болсон. Тэр анаагийнхаа baby. Би нэг гоё хөөрхөн плаж авсан юм аа. Одоо нэг нас хүрэх гэж байгаа байхгүй юу? Тэгээд тэр анаа маань надад анх тоо зааж өгөөд, тэгээд би ээжтэй матийнхаа оноо авч байлаа. Тэр анаа маань математикийн багш баггүй юу? Аа, Монгол явахдаа зарим номнуудаа, зарим ганц хоёр энэ жил авсан номнуудаа би Монгол аваачиж тавих гээд байгаа юм. Тэгээд энэ хэдийг бас дагуулад явна. Буддын ухааныг сайн даах хэрэгтэй л дээ бас. Гол нь бодохгүй. Тэгээд энэ Достоевский энийг унших гэсэн чи сайн англи хэл дээр сайн оросоос орчуулсан болохоор сайн ойлгохгүй. Монголоор Монголыг авч байгаад ингэж цуг уншд юм уу гэж бодож байгаа. Энэ нэг Сэгс цагаан богдын story-ноос хараад энэ номыг авч ирсэн. Тэгтээ яг сайн ойлгохгүй л дээ энэ номыг. Сайн сонин бэлдсэн. Жохон том болоод ч юм уу унших юм бол жоохон ойлгох байхаа. Одоохондоо арай л ойлгохгүй юм шиг санагдсан. За энэ номнуудаа авч явах гэж байгаа. За тэгээд энэ цүнхэн дээр би нүүрнийхаа бодлыг хийн, компьютер хийн. Тэгээд iPad-а хийн бас. iPad юу н хаа юм л та. Шунал ихтэл шулан болон шинэ зүг. За юмнуудаа ер нь шүгэнээсээ гаргаад дуусчлаа. Тэдэрнийг хаяна. Ингээд дахиад нэг бондгор юм байсан энийг нэг айлд оруулаад өгчлөө. Тэгэд энэ дээр хүнжлөө хийгээд яах юм. Тэгээ ингээд нэг нэг найзуудтай нэг нэг юмнуудаа үлдээгээд ер нь болох юм шиг байна. Зөндөө баярлалаа. Тэгээ ерөнхийдөө үйл өрөө амар дажгүй тийм. Одоо нэг сайхан шүрдээл ер нь болох гэж байгаа. Ер нь тэгээд явах мөх ер нь л нэлээд болчлоо. Одоо ер нь явъя манайх. Одоо тэгээд би банк ормоор байна. Зоосон мөнгнүүдээ тусаад юм уу гэж бодож байна. Энэ миний типний мөнгнүүд нийлээд no way. Яаж байгаа юм бэ? Миний мөнгө. Харин аим энэ амар зузаан болсон юм. Дараагүй юм. Гарцсан ээ. Залуу. Хай. Араас хэд өгмөр гэж. Хойно. За за. Хай түүхэн ингэж хэлж шүү дээ. За. Хангалттай өстэй. За за. Өө эцэгтэй үнийг Хм. За яг манайхаа болдгоо юм байна л та. Нэг. За өглөөний минь нисэх өдөр болжээ. За манай хоёр найз намайг өдөр өнөөдөр гарan хотын төв хүртэл гаргаж өгнө гэсэн. Тэгээд би тэндээсээ цаашаа Эдинбург ороод Эдинбургээс Герман дээр Герман дээр 17 цаг байна. Тэгээд Германдаас онгоцон суугаад тэндээ 9 цаг нисэн. Тэгээд Монголд бууна. Тэгээд би бараг 2 өдөр шахуу нисэх учраас бүгдээрээ одоо юм хамаа яндлаад одоо бараг болцсон. Тийм байна. Тэгээд Монголд уулзцгаая. Тийм үү? За найзуудаа явлаа. Манай найзууд намайг гаргаж өгч яваа. Тэг миний цүнх жоохон хүнд байна. Тэгээд болохгүй бол хайчаад өгөө. Болол яг аваад орчих. Тэр намайг авахгүйсэн. Би нэг өөрөө өөрөө явах. За за за. хасах. Мохш өстэй. Yeah, just come and ask for one. We can give you it. Oh, all right. Thank you. Bye. So wow. Сайн уу гэрээ. Сайн миний Чинээс юм ахтуусан суун. Юм том ахтуусан. Явлаа. Танд намайг ганцаар ингэ явуулах гэж байгаа юм уу гэж. Баярлалаа. Ус би явчих юм. Баярлалаа. Маш үү. За Эдинбург airport дээр ирсэн байна. Сая check-in хийхдээ тэгээд gate gate-ийн нэгдэх юмыг хүлээгээд сууж байна. Тэгээд цүнх маань барьж явж байгаа. Энэ цүнх маань бүр амар хүн бүр намайг амар ядраалаа. Одоо тэгээд терминал дээр солихтой бол барайл явна даа. Тэгээд гэртээ очиход амар турцсан юм шиг байна. have chosen Lufthansa Starlines for your flight today. It was a pleasure having you. За, эрхэм нөхдөө, сайн байцгаана уу? Бид хэд одоо яг Франкфурт airport дээр ирсэн байна. Одоо би эндээс терминалаа солих ёстой. Maybe би ийш явах хэрэгтэй ах гэж би тааж юм. Тэгээд явцгаа гэж. Шигдэ. За, бүгдээрээ сайн уу? Юу хийж байна? Би одоо Германы онгоцны буудлын терминал 1 дээр байна. Тэгээд би өнөөдөр энэ шөнөдөө одоо л 23 цаг 43 минут болж байна Германы цагаар. Тэгээд би өнөөдөр энэ шөнөдөө энд хонох юм шиг байна. Угаасаа л хонж тарах юм байна. Миний угаасаа нөгөө Эдинбургээс наашаа ирсэн нислэг маань шөнийн нислэг байсан болохоор тэгээд би одоо яг одоо airport дээр гав ганцаарай. Дотор. Яг уу тэгээд сандал дээр суугаад хамаг юмаа тараагаа тавьсан л ээж чинь. Тэгээд өглөө хүртэл ер нь хүмүүс ирэхгүй юм шиг байна. Тэгээ одоо би ингээд энэ сандлууд дээр унтах юм шиг байна гэж. За, би тэгээ танд Германы airport-ыг танилцуулъя. За. Хэд бол ингээд энэ дээр нойлтой адил ойрхон сандал дээр би өөрийгөө буулгасан байгаа. Энэ нойл байна. Энэ миний унтах байгаа сандал дээр. За, руугаа явбал зүгээр гэдгсэн. Тэгээд өглөө болт хүлээх нь байна. Тэгээ өнөө шөнө эндээ ингээд онгоцны буудлын дээр нэг хонж үзэхнээ амьдрал дээрээ. Тэгээд онгоцны буудлын сүнс гэж байдаг уу ч гэх шиг. Тэгээ Германы онгоцны буудал амар гоо сэвэрхэн, амар гоё буудлын. Нөө амар тухтай. Нойл мойл мөр амар гоё заяа. За, одоо ингээд шөнийн Германы онгоцны буудлуудаар танилцуулъя. Сандлууд байна. Энэ миний унтах гэж буй сандал байна. Манай гэр байна. Та бүхэн харж байна. За, өөрийн 5 цаг 38 минут болж байна. Би сэрлээ. Амар тавгүй. Унтлоо. Зүгээр дээ болсон дөө. Аа, тэсэлөө. Одоо нэг юм олж идэхгүй бол явлаа. Явлаа. За, өглөөний 6 хагас болж байна. Нүр хамаа жоохон будчихлаа. Одоо замдаа гараа терминал олох замдаа гарцгаая. Тэгээд ер нь G H G гэдэг гурван үсгийг дагаад явтал болох хаа гэж бодож байна. Энэ амар өндөр харагддаг. Тэгэхээр Using it, सबके सब. Where you go? Number 3. Аа, Which gate number? За, ийм автобусанд суулаа. Оплаа. Оплаа. За, бараг 15 минут, 20 минут орчим явах юм байна. Тэгээд бисаа байсан нөгөө юм шиг байна. Амар холуурт тойроод айгүй холиуллаа. Монгол явах нислэг энэ GHG гэдэг гурван юмны аль нэгэнд нь авах хэрэгтэй. Тэгэхээр энэ юмыг дагаад дээшээгээ явна. За, ийм талах авлаа. За, ийм тост тэндээс авсан. Тэгээд энэ нь болохоор 5 95 евро. Тэгээд энэ matcha latte хоёр авлаа. Нийлээд 10 11 евро. За, би яг Франкфурт airport дээр gate-ний хажууд ирсэн байна. Тэгээ зөндөө олон монгол хүмүүс байна. Ойр монгол хүмүүс хараагүй зөвхөн хичээд байгаа юм гэдэг. I don't know. Амар сонин санагдчих юм гэдэг. Амар чимээрээ хичээд байна гэдэг. За, онгоцны буудлын дээр 15 цаг хүлээж байна. Одоо би юм болоогүй юм манайхаа. Одоо намайг гэрт хүрчээч би ядраад байна. 8 Ulan Bhattacharya, kindly call Mrs. Munkajal Oil Togot to contact the guest staff by G5. Thank you. underneath the seat in front of you or in the overhead bin. We kindly ask that you let the passenger count. За, онгоцны нээлттэй танилцгаа. Тэ? Тэгээд ийм бяцхан жовтлонтой. Тэгээд ийм outfit харагддаг талтай юм. Би одоо нүүрнийхаа бодлыг ялгаад тэгээд буухаас өмнө бодъё. За, онгоцны гэрэл хаслаа. Ийм зайтай юм байна. 2 цагийн дараа газарнаа. За, сүүлийн. За, их хүндэт үзэгчдээ бид хэд Улаанбаатарт газар зэж байна. Маш удаан 9 цагийн нислэг боллоо. Гэтэ эрт ирлээ шүү. Ай. Улаанбаатарт ирлээ. 2 жилийн дараа. За, авах гэж байна. Тэмэт найзуудаа Монгол ирлээ. Амар гоё юм аа. So nice. Зуу амар гоё өнгөрөх юм шиг санагч байна. Манай дүүгийн найз намайг туслаа. Сайн уу гэрээ гэдэг. За, манай дүү хоёр намайг туслаа. Зөндөө баярлалаа. Амар хүлээсэн та хоёр хөдөд ирсэн. Айгу ирээ унтчихсэн. За. За, би нэг. За, гадаа юм гоё байна. Таныг Би өнөөдөр үзэх дуртай. За, та хоёр наашаа харцгаа гэж. За, за, за. За, миний зураг. Юм байна. Монгол амар гоё юм. Та нар Монгол ирээс. Артаас нь төрөх гэж үү?